байж битээ гэж л да. Нэг тайрын хооронд одоо хин гэж ясаяад байт юм бэ? Над чинь олжтойгон том болооны саячихгүй бай. Хөөш. Одоо ашлахаа ажлаа юм дүү. Ер нь чамаас болохгүй байгаа шүү дээ. Чи өөртөө чинь мэдүүлээд надтай тааралцаа тэмгэл дийлэрэгээс би хилээгүй уу? Дараа нь фейс таарлаа. Тэр хийлээгүй би. Тэрний дараа торнотой таарлаа. Би тэрий чи хилээгүй шүү дээ ер нь. Гэхдээ ингүүл яах вэ гэж байгаа аахгүй ер нь бол. Хөөр яа чи өөрөө болохгүй байгаа шүү дээ. Чи өөртөө над говь саав таарлаа өстэй. Түндэ мөн таарлаа. Сэргээш таарлаа биз дээ. Гэхдээ ер нь ингүүл яах вэ гэж инэлдэ ер нь бол. Санал хэлж байгаа аахгүй таард. Я саяа хайж байгаа аахгүй зүгээр. За нөхдөд минь ажиллаа мэдүү. Чид ороо 5 цаг миний өрөөнд мэдүү. Чамтай ярина мэдүү. Та ачи. Одоо өнөөдөр ажиллаа шуурхаад ичих нөхдөд байна. Ажиллаа хийчихье. Оохоо. Уучлаа дараа аач нөхөө төрчлээ. Тийм үү хөөл хийчихье. Оролж гарч хөөлхий. За за. За сайн байна уу хөө. Сайн байна уу. За аа яаж яваа? Дон. Чи яаж гэрэ? Яаж гэрэ? Чи миний бэрд яах гэж гар хүрч байгаа юм бэ? Аа? Яаж гэнэ? Чи оо яаж яа? Хоёр хөл дээр дагалт яаж үзэх нь үү? Аа? Утгуу. Чи яаж байгаа? За, догонцё. Гүүх. Аа? За, хоёр өрөөд яах юм? Гүүх. Яаж байгаа? Чи яах гэж гар урж байгаа миний бэрд аа? Аа, уушлаа. Чи хандаа яах гэж гар урж байгаа? Гар. Амьдрах гэж авсуусан юм уу? Чи гар урж гэж авсуусан юм уу? Гар хүрээгүй. Багтаа гам байгаа хүүгээ мэдүү. За. Хурсаж чи уулын шивч хамаг. За. Орой 5 цагт манад яг цаг дээр ярь мэдүү. За. Орой гэр бүлийн намрын нэгсэн чуулган цай. За. Багтаа гам байгаа чи. За. Энэ одоо хараач чи. Энэ хараач их нартай гар урдгийн нөхөр байна та энэ. Аргаа тэгээ орой 5 цагт өрөөнд чи ирэх үү яах вэ? За би өөрөө ороо ажилтаа очиход байна. За за маргааш болох уу? За би маргааш өндийхгүй чи нөгөө төрөөр мэдв. Нөгөө төрөөр хөдөө явна ш. Та нар ер нь ажиллаа ивэл хийлдэ яах гэдэг юм бэ үү? Та нараас бол чи ер нь ингэж Чи на тань хүн байлтаа. Чи үнсний сав уу ашгүй. Аав ийцэн бэ? Аав ирээгүй. Би чи гадар дотор гаргалтаа гадаа олон мэт ахчихруу. Үгэнд орохгүй чи яах юм бэ? Аав ирээс. Гадаа очоо би энэ нуудууд яах юм бэ? Уулмал ханиалгаад байна шүү дээ. Өдөр ингэлээ хөөе. Юу? Германд 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номер имлэг байдаг гин дээ. Тий, үнэ. Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдгийг аа. Харин тгий яа. Би байраа тавь. Та яах вэ? Компанийн талыг тавь. Тэхүү. Төгөлгүй яа. Хоолтой тэр аац зөвшөөрөх юм уу яах юм? Одоо би тэр үгэнд орохгүй бол би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахын дутцаа. Хүү дагчихыг уу? Ахын дутцаа аав энэ. Энэ ястай зэрэг. Аа, энэ өөрөө юм дээ. Тайлцараа байна. Аа, ирээгүй. Нэг юм да татчаваа тий. Хаа! Хаа! Тэхүү гоо стат дээ татав. Би зайчтай нэг 100 татсан шүү дээ. Ээ. Аа, минь та одоо би хаачих вэ? Кисүүдлээ. Ханиалаа. Ийм миний уултаа. Хүлээ таниалаа. Ийм миний уултаа та. Эмээ одоо уунаа, уун, уун, уулгүй яхаа. Би танаа даалгуулчих. Энэ одоо гэрд юу таймгны утаа өнөртөө явж юу? Аа, өнөртөхгүй л байна да. Гөө би таснагүй юу? Датаагүй аа. Ханиалаа. Хөө таас. Аа. Яаж гээ? Аа, болтоо. Яах гэдэг юм татчих юм бэ? Чи 40 нас хүрснэгийг нэг тамхи тасаж болно гэж бодоод байгаа юм аа? Үгүй ээ. Чи намайг амьд дээр тамхи тасахгүй юм дээ. Аа? Ашир. Үгүй ээ. Ашир. Арайхан битгий шургаад бай. Чи болтоо. Хүн хүн. Чи ашир. Үгүй ээ. Аа? Та зонхгүй л нь шүү дээ. Энэ үнэхээр хөл хурдан болчихжээ. Гүүцэтгэ байж чи миний юм уу? Өө мамаа. Аа. Таанер. Йой. Йой. Босооч оол шүү. Муухай гинтүүл юм аа. Энэ юу арх үнэртэй явчих уу аа? Аа. Батан ашир. Чочи. Хомргонд чинь зотуулах бай тээ. Хааг. Яагаад аргашаагаа хийгээд байгаа юм бэ? Хааг. Хаагч. Яах гэж ярих ууж байгаа? Аа ажил дээр хийж байгаа. Хайр гуйсан юм аа. Чи 30 нас хүрснэг хайр гуйсан да. Иви иви энэ хүүхдүүд бүр хамгаалаад сүрхий болчих. Аа батна. Оо батна. Хүүхдээ ажиллаа шүү дээ та одоо. Одоо болно болно. Йоо ямаа. Сэч чууд шүү дээ. Та нар яах гэж тамхи татаад байгаа юм бэ? Наттай битгий барьцаач. А? Би бол яах вэ? Та нар жаргалтай хүмүүс тамхи татчихж байгаа шүү. Би бол хар нэлхээс юм ахтаа өцөх гэж үнчи өрөөсөн үлдээд зовлонгоо мартахад нэнгэл гэж тамхи татсан. Ойлгосноо уу? Ойлгосноо. Тэр байр яах гэж ярах гэж байгаа. Аа, таны би эмчилгээ. Ухаа, битгий галзуурцаа дараа та нар. А? Би таануудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд Юу бодож нарт хоруу дээр хатхаж явах юм бэ? Би гэж бодож штэ бид нэр чадвар. Би багтайхан байгараа танараа. Тэр яг миний өвчин зовлон яах вэ шил. Гөрхөн бизнесийн санаа төрлөө. Юу ч шууд хөл дээрээ босно хөөе. Шууд босно. Цөмөрөө нэг бензин колонго байгуулчих хөөе. Хөөе наалчих гой санаа байна хөөе. Хүн бид дээрээ. Петровский нэр чи. Хөөе наалчих байгаад шүү.
Би хараад чи байд биш. Байд юм уу? Ихгүй яах. Аа. Санаа давчихлаа. Санаа давчихлаа шүү. Аа. Санаа ямар муугаа давчихж байна тийм ээ? Тэглгүй яах вэ? Тэнийг нь хідээд байна үгний санааг. Юу хэлгүй дээ. Өөр миний дарддаг байсан чи ширхэгийн дамжууд яасан бэ? Тэр бууцнууд яасан бэ? Хэрчгийнүүд яасан бэ? Аа минь та тэгж явах болж үзээрэй. Гадуур тэгж юу юм шажигнуулаад ширхэлд зараа тэр. Юу дутлаа гэж тэгж явж байгаа юм бэ? Тэр бууцнууд чи бүгдийн ногоо тайжгүй тамхинууд чи бүгдийн хуглаа хийсэн. Би танаадыг аль болохоор гоохгүй зулгаахгүй амьд гэж зовоод байна ойлж байна уу? Хамаг юм хайцаа. Тэглгүй яа тий. Эргэлтийн хөрөнгө болгоо ич дуул хөл дээр хөрхөн болсон байсан юм да. Тэр охин замбар байгуул чи гэж бодсон өнгөрлөө лөө. Ай юу хаана хааж аа минь та одоо гадуур дотор тгийж яваар би хаагаан бодох нь болохгүй сүүгээ энэ ч аа тэгээд наа таньд цуулах ах чи энэ чинь хөдөлгөөн наа тэнд татчих жидээ дээр хамт татчих жидээ дээр паца сая явж гинэ та сая явж гинүү та сая явж гинэ заа юу ятсан юм бэ та хараа та дэш Би ч бас хөдөөний хүн гэж бас арай тэндөө юм. Яа. Анаа гадаа ялчаад нохоо хорьёо гэж тогсоод байгаа. Хоёр хажуулаа яваа. Наа чи тоо хоогоос та одоо юм хөдөө гадаа яваа гэж идэх нэ намайг. Энэ ясаа балиар ааш тавах гэж байна. Орчоо. Ястэ. Ганцхан. Гэ хэрэггүй ах яа. За би хаачихсан. Хизээ ирэв ах тийм. Та наа гэр оронч одоо баар сав юм уу юу. Яасан? Үнэ таныг хараач. Эн нар балкон балкон дээр гараад тамхитаадхад яадгий. Нарслогоо чи балкон дээр гараад тамхиад атчихлаа энэ ч одоо дандаа л ингээл. Бити юм маялаад гоораа чи. Чи наа тэрэжсэн аа та. Яасан бэ? Хорчид л турчихсан. Хөө наад уушигч нь байхгүй боллоо штэ. Тамхи татаад. Бага аха. Чи чадах уу? Чадахгүй аха. Тамхи татчих чадах уу? Чадахгүй аха. Хал тамхи татах юм уу? Өө хөө хөө. Зөв нэг бүтэн дүнс авч байгаа л татчих. А? Гүй барах. Сонд ороож гоод а? Ороогод ороогод явчих шүү а? Ах барахгүй ах. Та нар надтай айл уушиг хөөжэй. Хилээл байгаа юм. Аа. Боловсон арилж. Хилээл байгаа гэж солиороод өгчих шít. Маш чи. Чи юу дутлаа гэж арих уу гэв бэ? А? Тийш. Гүй фигээ таваагаад. Ярих болгонд л чамаа ярьж арих уугаад байг гэж. Эрүүл жүлгэцсэн байна шүү дээ. Гүй гүй. Яаж мэдсэн? Гүй яаж мэдээ. Аа. Шаммуугүй шүү дээ би аа. Тэр аа гэд урагд бэвэг нь мэдэн шүү аа. Тэр нээж арахгүй арахгүй. Үнэн ш царгуу чадах уу аа? Хал зуух юм уу? Зүгээр автар ари тавьж байгаад аа. Үйл төр дээр нь очих шүү зүгээр аа. Үзэн шүү би танаа. Ахна даа дэйсэн. Дэсээ. Чи хүнтэй мэдлэн үү надтай? Би орж ирэх юм мэдлэн шүү дээ. Халт маруулж ийм тийм үү? За, танахаа сайн уу ах минь тэгээд. Энэ муу амтны л хайд ий над хоол ундыг наацааш нь болгох. Манайхын яг одоо тэгэл байдаг байдаг тал байдгаа ч. За, энэ яа нацалт уу ах тэгээд. Аа? Иш миний нацалтдах юм ах дөрвийн даван онд тэгээд сумын шороо арчиад яг байна. Зөв майхан асраар явж байгаа л хор гутглаа шүү. За за. За тэгээд аав нь яаж яаж гэв. Та нар ч одоо захилгаа занаан дээр олигтой хүнд ойлгохоор юм ийц сураач. Гүй ах минь одоо аа бидний үгэнд ордог. Би энэ өдрөөс өдрөд ордоод ирэх юм бол эмлэг томдот үзүүлсэн юм уу? Яахгүй юм аа юу. Зөрүүд нь зөрүүд л тээ. За одоо миний үгийг автгал байха таа. Танаах хөдөө эдээ цагаан дээр гаргыг баас явахгүй юм ерөөс. Би таны хийг өрн дулаан цаг болж байна. Аавыгаа аваад ирээ гэж хэлдэг. Гүцээ. Энэ гот чи хүн амьдрахын эцэг үе шүү. Аав тэлэж явах юм биш лээ гэж. Байгаам уу? Эш. Хани алгасаар л байна уу чи минь? Миний юм уу? Хүрээд ирсэн үү те? Ах нь одоо чамайг санаа зовоод хүрээд ирлээ шүү. Газар дээрх ганц ахмын юм шүү те хөөх. Би чиш нь одоо тэгээд энэ хүүхдүүдийнхээ үүгэнд ороо. Эмлэг домлогд гэтгээ яадгүй юм бэ? Тийм ба. Би яах вэ? Хөө таны би гайгүй юу? Би яах вэ? Чи надад өрдөө санаа зовоод заа юу? Шин байж байгаа гэ. Аха! Ие, ой. А! Эш, э. Аа, намайг асууж ийлээ, а? Аа, аа таны асууж ийлээ. За, аа таны асуухтай ч бүр ингэж штэ. Аа таны энэ аглуур нь хайч өдөрч шинжиг тэний алга болчихыг эргэлтэн байдаж агара. Тусг нь хуулж өгнө гэж хэлээ. Яна тусга хуулуулсан та. Тусг нь хаанаач бидний хуулдаг гэж хэлээ. Би чамд хэлээ үү? Иш нас төрснөг юу гэж бодоод байгаа гэж хэлээ.
Бидэд хэлбэ жаад хэлээ штэ. Юу гэж? Аавд намайг чойдлого хөгтөдөө малд явсан гэж хэлээрэй гэж. Би таныг аргасан штэ. Тэ юу гэж? Би таныг штэ. Агдвах ирээгүй нэрээгүй нэрээгүй гэж аргадаад байсан. Ирээгүй нэг жаргалдах тий яг үү ямар. Өөрөө жаргалах юм. За гэр орно төвлөө. Би төвлөлээ. Аа. Би ер нь бодсон та ер нь аавас ер нь адин болгоо айж идгий. Юксүг яавал айлгүй яд. Би чээ. Шууд тэди одоо ороод ирэнгүүт шууд тэди. Томор хэрвээ аав танд гар өрөх юм бол би шууд хажуунаас нь шууд элбэн хөөй. Тэгэл хоёул аавд очиод гэрээ аяад яваадаг юм. Тэгвэл юу юм дэр маа бодоод басан чи нэг нэг юм годгор амт сумаар явсныг юм юм. Юу юм дэр мө? Хөш. Эй мистер. Нийт үчаар нэг ер хүн шиг мэрж ягч бай. Та юмас та би нэмнэс та нийтэд 17 оноос яах юм? Зүгээр даавыг тадын нэг тараан штэ. Эй мистер. Чи тэгэд аавыг аав руу намайг муухан аргагүй чи орох юм. Орно. Гар өрөөл би шууд орлоо. Бодоод ирсэн шайн бүрээ. Тэш. Болхон зүрх бүлгэлгэлээ байна ш. Тэш. Давцсан яа одоо. Би нэрээ юм бол намайг зовдгоо штэ. Тэш. Арсын өчөөд өгнө. Дэлгээд өгнө. Би тарвгүй аа. Тэ ай тарвгүй штэ. Арсын дэлгээд өгнө гэсэн 9 жил хүлээлээ. Дэлгээгүй л байгаад байгаа штэ. Яа арс дэлгүүлж яах вэ? Давцын аа одоо. Би нэр энэ айлыг дижиг заяа. Би мал хөдлийн тарган татгалган байлах. Усны тунгалаг өвсний сарыг би дагуулж яваа. Тэш. Аа нэг л зөвлөнгөө. Тэш. Шингэрийн хамаг хогшорог хий цэвэрлж байгаа. Би цэвэрлж байгаа ш. Хамаг хоол нь хийж байгаа. Би хийж байгаа үсттэй. Аа тэгэл хүний нэг хийсэн хоол нэг орж ич нэг өлбөрж үхчихэж байгаа юм үзэг юм шиг. Би дич аа тэр цацныг дор шүдээд ич тэр Асчаан баг юм уу та чи гайл биш үү? Бүх давсан хажуу байдیں۔ Давсаа цог нийллээ хийчлэг байж л дээ. Аавын хамдын дарыг барын бамбрыг багтэн шүү аха. Яста барын сүүл ухар батганы толгой яв гэдэг баха. Тийш. Би нэрээ юу вэ нэрээ? Би ажи булган дээл хүлгий. Одоо болий нэрээ. Болий болий болий. Нэрээ. Саяас намайг. Наадмар мөрөнсөн чи ачаа шаар. Бууад ирүүд оролгож байгаа ш. Чи олигтойгоо шиг зурхаа наагур ирэх болдог. Би яах юм? Би шударгаараа уралдамаар байна. Явах уугаа адсыг би үрээдгүй гоо. Тийм. Тэгэл таны дээр үнэлсэн явах уугаа адсыг намайг ишиг хөдлөг. Хөдлөс урч нь хөдлөг. Айлын сумаар нь хөдлөг. Хүмүүс шоолж ш намайг. Нөгөө явах хамгийн сүлд орсон байр хамгийн сүлд орсон байр хөдлөж ирэхэд 8 нас хүрсэн эрг миний нэр хүндийг шууд угааж байгаа байхгүй юу? Давшин. Би энэ жил өөрөө морь ууж, өөрийн онолно. Тийш. Уяа, уяа, сойлго юу ч мэдгүй гоохгүй. Баратаа үйдээл, нартаа үйдүүлээ. Таа таа ороод ирэх шууд зоригтой бай мэдв. Орнос нэр орнос. Ай, банхар. Банхарч багдчих шүү зүгээр. Аг лөө. Оо яг л үгүй байна уу? Би орно. Найд үзээ. Тэди л ч аа. Тэди тэди. Үчи хаавар явж байгаа дэлж байгаа юм биш үү? Оо аваа. Яа миний. Би гэртэй л байсан. Оо сайн байна. Чи энэ дүүгээ хартаа энэ дүү чи хичнээн сахан гэр орныхоо юмыг цэвэрлээл. Би чамаг айл өглөөд энэ аргал хомол түүгээ тэгээд аргал хин дуугаа байна. Йоо гинэ. Йоо баруун чиг өвдөд энэ үгүй юу? Үгэд ээ наа чи юу шүү. Хаавар явж байгаа дэлж байгаа юм биш. Хаавар явд би. Юу гэсэн үг юм чи? Ажил байж тас надад. Чам юмд ямар юмний ажил вэ? Би бас энэ донгийн хүмүүстэй тоглох моглох аа. Чи өрдөөсөө бүр бас нэг тэвэг мэвхэн шүглэх мүшиглэх аа. Чи зөвхөн цэгийн цаас мас эргүүлэх ажил байж. Аваа ажилтныг. Би гэртээ хоолоо ингэ байж байна. Сайн байна миний хүү. Чи энэ дүүгээсээ сургамж аваа. Дүү чи ичнэ сан гэр орно цэвэрлээ тэгээд. Аа чи дивж байгаа юм бэ? Би хаач тийм энэ эмлэг зондоо явж байгаа дэр чи. Эмээ тинэ даахгүй шүү аа. Юу яриад байгаа юм бэ шүүрнө? Юу ярь бэ? Чаавыгоо дэс юуэрэд байна ши аа. Одоо бойдлоо. Хурсан шүү болоод өгөн шүү би чиний. Зүгээр хаши ястаа яах гэдэг юм шүү. Аваа. Аваа. Яах гэдэг юм шүү. Аа. Яах. Яам гинэ. Ач. Ач. Босоод ирээ чи. Босоод ирээ. Заг. Содрач. Кара өрх. Намаг иртлэгээ байж байгаа нөтөвч. Яаг хөхтөч. Аваа. Удахгүй хаал болош аваа. Оо сайн байна минь хөө. Аавы өдөс димил хэрлдэг байсан юм дөө. Хүн байл гэж хэлээд ахсан зүр томроод ах яаж байгаа? Э? Э?
ингээд толсон уудалт. Яаж байгаа? Аав өөдөө зэрэгдгийг. Чи яа до муухай хөгтэй. Яасан? Захигаа ирэлдэгүүд ордог юм истэй чи. Вэ би сая хажуунаас нь орхоод босон чи аам гэсэн мангар том юм биш. Ээ боди боди бурхан минь ээ боди боди боди. Мөрөөрөө гүрдээ дурж байгаа том болоод тустаа гарах юм боди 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 боди. Боди чим дөө боди бондны. Хайда сайн тайха. Чам чиг юм та сайн тухай мэдөө. Би танд бүсэн чи хөрөөгөө шүү. Бага. Бага. Сайн ди сайн ди сайн ди. Яа ялал дуслаа сайн истэй яа. Яста нэг багнаас болдгоо даргуураасаа гэдэг шиг юм бол. Йоо явах цагаан дээр носоо яа. Ахта уснаас ахан сайд одолсон шүү дээ. Яса. Энэ том хүний ус юм аа энэ. А би ой. Босхоо минь таавдаа зодол. Айста. Та би дахин нэг үү. Айста. Айди. Таав ирээ дуурсан яа. Ингээд халуураад ийм юм биш тийш. Оноо. Оноо. Энэ алдрын дээр байсан миний битантай. Оо энэ байна. Аглах будаагаа дууссан би 20-аа дийлсэнгүү. Юу гэнэ чи аа? Чи одоо аавынхаа усыг уух нь ой. Би чи том хүний ус ой. Аа би битгүү ус яваа. Ээ хөөр гэдэг тийм ээ. Аа би андуураад дууссан. Яагаад андуурж байгаа юм бэ? Аа чи андуураад дууссоо. Энэ чи муухан ус шүү дээ. Энэ чи том хүн уудаг байхгүй юу? Яаж байгаа бэ миний хүү? Явдаа миний хүү. Чи зүгээр үү? Би танд хайртай шүү. Аа, үн ч гэсэн хүүтэй хайртай байлгүй яах вэ? За. Та нөө дандаа зүтдэг шүү. Үгүй өөрөө болохгүй юм хийгээд байгаа юм чи би чамд содлгүй. Би болдгоо, болдгоо, болдгоо. Ээ чи. Сайн байна уу? Болдгоогээ. Та юу юуний тухайд өрлөгөл зодддаг шүү. Чи болохгүй юм хийгээд байгаа юм би чамд. Би болдгоо л дээ. Би болдгоо. Чи энэ онон дүүгээсээ сургамж ав мэдүү. Аа. Та надад зодхирсоо урдж бас ярьж хөөрч болно шүү. Чи яагаад болохгүй би бас ярьж та болсонгүй уулаа наваа. Тэмдэ юм ч юм өөр өнцгөөс гарыг л дээ. Чи аав хайлсныг юу н ойлгот юм уу? Аа би ойлготгүй л дээ. Э чөөр ойлготгүй. За яа миний. За үн зүж зогтоо энэ дээ. За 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 за. Үн тэгдээ шогтохгүй за. За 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 юу яриад байгаа юм дээ чи одоо унтаж амар шиг миний хөө мэдүү. Аав миний хайр дотроо хална гаднаа байдаг аа. За. Би танд хайртай. Та нэр олон арай л илүү хайрлаад байна. Өө чи та дүүтэйгээ барьчихна уу дээ шиг. Өөрхөн дүүтэйгээ барьчихна уу дээ? Тий. Барьцаад байгаа юм уу? Барьцаад байгаа юм баг уу? Байдал ийм л байна яг. Яг үнэ илүү л аа. За. Би та хоёр хоёуланд чинь хайртай шүү дээ. Аваа. Би танд ганц зөргөө юм билгөө. За хилээ миний хуу яасан. Наар чаг уунтай амар ана. Ухаагүй дэ яач чав те авдаа угаа авахыг заах гэдэг нь удаа шийдэв. Ээ угааг бол заахгүй штэ. Амжилт арай л өөр хандмаар байна. За минийх одоо. Би таныг 9 жил арлаа. За. Тахвад гараа л. Юу нэмэгдсэн хүүхэд нэмэгдлээ. Одоо удахгүй ээж нь маам болно. Тавуулаа сайхан амьдрэн мэдүү. Оо би зүтээ болох юм уу? Эгэлгүй яа. Оо би тэгээ шууд ах ийгнэд ороод турсахгүй зэглэх юм байна. Болохгүй юм ийв тэгэн дэ. Аваа. Анан гараагүй дуйлал байсан юм л дээ. Тэг сайн. Үйд амьдлаа яриад яах уу ийг үү гэнэ. Та тийм ээ тийм ээ нэг үү. Одоо унтаж ямар миний мэд үү? Ахыгаа унтуул. Наа зам бодлоо үнс яваа. За. Наа зам бодлоо байж ба. Хороо хөөрөх гэж ява. Ахаа унт. Йоо. Аа. Майлин гэвэндэ. За миний ах унтаараа. Чаталтлуунтай гоом уу? Чи ч одоо энэ хоёр болоо юм ярьсаар угаад бүр үүр цайлагдсан юм аа. Ахыг бүр ядраачлаа. Ах орч үү. Оо ярьцсоор угаад. Би яах вэ? Аа, механаг гууд тийшэлтэн дээр суугаад ханиадчих юм байна. Би яах вэ? Шүн жин ханиадлаа. Ахыг ядраачлаа. Ахи. Ахыг нэг сайхан унт суудаад хариг амраа гатгах уу хөөе. Аа, би яах вэ? Аав дарын тассан. Миний хөө. Ади ахи амраа гатхгүй. Аа метатана би хага бат. Одоо өгчөө хоёулаа имлэг явь шүү. Би явь. Одоо чиний наадхыг үзүүлэхгүй болохгүй. Таныг нэг ирснийх таныг нэг сайн
сайхан эмлэх үйлдэлээд явуулъя хөөе. Би тэртээ тэргүй. Яг би яг. Аха. Аха. Би таны дэргэд нэг жаахан хажуулт юм уу? Санаа болохгүй юм байна шээ. Муавэ чайрас минь хош. Миний өвдөлхөн болсон юм да. Та ахихаа хажуугаар унтаа. Ахин ч одоо нөгөө тийч гинж унтдаг хэвээр ээ шүү дээ. Тийч нөгөө хорхордог хэвээр ээ шүү дээ. Энд чинь гач ирсэн үү? Ядарч байна ах минь. Би явах ээ, би явах. Аавыг асуу. Асуугаагүй байна. Одоо гац юм да. Энд Дононгойн гэрийнхнээс хүн байна уу? Байна байна. Юу болов? Ачаа орой ой. Ата орой ой. Хайр хот юм цэвдэв дит. Ягт. Бурхан. Миний дүү наад чинь тийм хэрэгтэй болсон юм гэж үүтэ. Саатн өчмөрөө. Ахми. Наддан хүрээд идэх. Дүү дээр хүмүүний аавда. Нэг удаа дүүгээ үртлөө дундах миний яахдаа даач дээ. Үзүлэхэд зөөлдөж тосон үүэ шаргад мутаг миндээ үхний хайрийг таатсан үлдэгэр чахан гэвч чи өртөд над говь саав таарлаа биз дээ түндэм мөн таарлаа сэргээж таарлаа биз дээ гоо ер нь ингэвэл яах байл гэж юм л да ер нь бол санал хэлж байгаа байхгүй та яа яа саяйл хайж байгаа байхгүй зүгээр за нөхдүүд минь ажиллая мэдв чид орой 5 цаг миний өрөөнд мэдв чамтай ярина мэдв та ажиллая одоо өнөөдөр ажиллаа шуурхаад ичих нөхдүүд минь ажиллая гэх юм оохоо уучлаа дараа аач нөхөө төрчлээ тийм үү хэлээ орооч гарч хөөлх за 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 сайн байна уу хэ? Сайн байна уу? За аав яаж яваа аа? Дөө! Чи яаж байгаа? Яаж байна? Чи миний бэрд яахад гар урж байгаа юм бэ? Аа? Яаж байна? Чи оо яаж яа? Хоёр хөлдөөр дагансан яаж үзэх нь үү? Аа? Үзэх үү? Чи яаж байгаа? За дагансан. Аа? За хоёр хөлдөөр яах юм? Яаж байгаа? Чи яахад гар урж байгаа миний бэрд аа? Аа уушлаа. Чи хандаа яахад гар урж байгаа аа? Гар амьдрах гэж авсуулсан юм уу чи гар өргөж авсуулсан юм аа? Гар хүрээгүй. Багтаагаан байгаа хүүгээ мэдв. Хурсаж уулын шивч хамаг. За. Орой 5 цагт манад яг цаг дээр ярь мэдв. За. Орой гэр бүлийн намрын нэгсэн чуулган цай. За. Багтаагаан байгаа чи. За. Энэ одоо хараач. Энэ хараач их нартай гар өргөдөг нөхөр байна та энэ. Арга тэгээ орой 5 цагт өрөөнд чи ирэх үү яах вэ? За би өөр орой ажилтаа очиход байна. За за маргааш болох уу? Та би маргааш өндийхгүй чи нөгөө төрөөр мэдв. Нөгөө төрөөр хөдөө явна шээ. Та нар ер нь ажиллаа ивэл хийлтэй яахад ээ тийм байв уу? Та нар бол чи ер нь ингэж Чи наа тань хүн гэж ойлцоо. Чи үүснээс уу ашгүй. Аа байцсан бэ? Аа мэрэггүй. Би тэ гадуур дотор гаргалда гадаа олон биш таах чирөө. Үгэнд орохгүй чи яах юм бэ? Аа ер нь гадаа очоод би энэ нуудууд яах юм бэ? Уулмал ханиалгаад байж тээ өдөр. За ингэлээ хөөе. Юу? Германд 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номер имлэг байдаг гин дээ. Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдгийг аа. Харин тгийа. Би байруу тавь. Та яах вэ? Компанийн талыг тавина. Тэхүү. Тэвлгүй яа. Хоолтой тэр аасан зөвшөөрөх юм уу яах вэ? Одоо би тэр үгэнд орохгүй бол би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахийн дутсан. Хүүхд тахчихгүй.
ахын дутсан аав энэ заяа. Энэ ястай тэр аав нь өөрөө юм дээр тавьсараа байна. Аав ирээгүй нэг өмнө татчаа тий. Аав! Аав! Тэгээ ч татсан дээ тата. Хич айч дээр нэг зуу татсан шүү дээ. Баа минь таа танаа би хаач гисүүдлээ. Ханиа таа. Ийм миний уултаа. Тэгээ таниа таа. Ийм миний уултаа таа. Эми одоо уунаа, уун, уун, уун яах хураа. Би танаа даалгалч. Энэ одоо гэрд юу тамхины утаа өнөртэй явж юу? Аа? Өнөртөхгүй л байна да. Говийн тас нөгөө юу? Датаагүй аа. Хаашаа? Хөө тас. Яаж аа голдо. Яах гэдэг юм татж байгаа юм бэ? Чи 40 нас хүрснэг нэг 50 насж болно гэж бодоод байгаа юм уу? Үгүй ээ. Чи намайг амьд дээр 50 насхгүй шүү мэдүү. Аа? Ашиг. Үгүй ээ. Ашиг. Арай гоё. Босоо дирач. Босоо дирээ. Заг. Босоо дирач. Гараа өрг. Намайг эртхийгээ байж байгаа нь үгүй. Яаж хөвгтөч? Аваа. Утгахгүй хаал болно шүү аваа. Оо, сайн байна минь хөө. Аавын өдөрт нэмэл хэрэлдэг байсан юм дөө. Гүн байд гэж хэлээд тахсан зүр томроод байгаа яаж байгаа? Ингээс толсоо уудвал яаж байгаа? Аав өдөрт хэрэлдэг юм. Чи яа до муугаа өгдөө. Яасан? Захигаа ирэлдэгүүд ордог юм дий чи. Вэ би сая хажуунаас нь орхоод босон чи аан гэсэн мангар том юм биш. Э боди боди бурхан минь э боди боди боди. Мөрөөрө гүрдээ дурж байгаа том болол тустаа гарах юм боди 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 боди. Боди чим дөө боди бондны. Хайда сайн тайха. Чам чиг юм та сайн тхгүй мэдөө. Би танд бүсэн чи хөрөөгөө шүү. Бага. Сайн ди сайн ди сайн ди. Яа ялал дуслаа сайн дээ яа. Яста нэг даагнаас болдгоо даргуураасаа гэдэг шиг юм бол. Йоо явах гэж байна уу? Ах та уснаас ахан сайд одолсон шүү дээ. Яса. Энэ том хүний ус юм ээ дээ. А би ой. Босхоо минь даавда зодол. Айс тав. Та би дахиад нэг үү. Айс тав. Айчи. Таав ирээ дуурсан яа. Ингээд халуураад ийм юм биш тийш. Оноо. Оноо. Энэ алдрын дээр байсан миний битантай. Оо энэ байна. Аглах будаагаа дууссан би 20-д илсэнгөө. Юу гэнэ чи аа? Чи одоо хавынхаа усыг уух нь ой. Би чи том хүн юу сой? Аа би битгүү ус яваа. Ээ хөргөдөө тийм байлгүй. Би андуураад дууссан. Яагаад андуурж байгаа юм бэ? Аа чи андуураад дууссоо. Энэ чи муухан ус шттэ. Энэ чи том хүн уудаг байхгүй юу? Яаж байгаа бэ миний хүү? Явдаа миний хүү. Чи зүгээр үү? Би танд хайртай шүү. Аа, үн ч гэсэн хүүтэй хайртай байлгүй яах вэ? За. Та нөө дандаа л зүтдэг шүү дээ. Үгүй өөрөө болохгүй юм хийгээд байгаа юм чи би чамд зодлгүй. Би болдгоо, болдгоо, болдгоо. Ээ чи. Сайн байна уу? Болдгоо гэм. Та юу юуны тухайд өрлөгөө л зодддаг шүү дээ. Чи болохгүй юм хийгээд байгаа юм би чамд зодлгүй. Би болдгоо л дээ. Чи энэ онон дүүгээсээ сургамж ав мэдүү. Аа. Та зодхирсэн урдж бас ялч хөрж болно шээ. Чи яагаад болохгүй би бас хэрэг таа болсонгүй уулнаа наваа. Тийм л дээ юм чи бас өөр өнцгөөс гарыг дээ гэ. Чи аав хайлсныг юу нь ойлгот юм уу? Аа би ойлготгүй л дээ. Э чөөр ойлготгүй. За яа миний. За үн зүрж байгаасаа бодоод ирсэн шээн бүрээ. Тэш борхон зүрх бүлгэлжлээ байна уу ш. Тэш давцсан яа одоо. Би нэрээ юм л бол намайг зодддог үстэ. Арсын өвчөд өгнө. Дэлгээд өгнө. Би тарвгүй аа. Тэ ай тарвгүй. Үштэ. Арсын дэлгээд өгнө гэсэн 9 жил үлээлээ. Дэлгээгүй л байгаа юм чи. Я хайр дэлгүүлж яах вэ? Давцын аа одоо. Би нэр энэ айлыг дижиг заяа. Би мал хөдлийн тархан татгалган байлах. Усны тунгалаг өвсний сарыг би дагуулж яваа. Тийш. Аа ийчгаа. Нэгдэг зөвлөсөн хөө. Тийш. Эдгэрийн хамаг хогшорог хий цэвэрлж байгаа. Би цэвэрлж байгаа шүү. Хамаг хоол нь хийж байгаа. Би хийж байгаа үсттэй. Баа тэгэл хүний нэг хийсэн хоол нэг орж ичээ нэг өдөрт үхчихэж байгаа юм үзэг юм шиг. Би дичгаа. Тэр цацныга дор шүтээдэг шүү. Асуухан баг юм уу та чи гайл биш үү? Бүх давсаа хажуу байдیں۔ Давсаа цог нийллээ хийчихдэг байж л дээ. Аав хандан дарыг. Барын бамбрыг багтэн шүү аха.
Жаста барын сүүж ухар батганы толгой яв гэдэг баха. Тэш. Авь би нэрээ юу вэ нэрээ? Би алий болгон дээл хүлгий. Одоо болий нэрээ. Болий. Хэ нэрээ. Сая ясна маг. Надмар мэрүүнсэн чи ачаагу шаар. Бүү адэргүүд оролгож байгаа ш. Чиг олигтойгоо шиг зурхай наагур ирэх болдог. Би яах юм. Би шударгаараа уралдамаар байна. Явахгүйгээ азгыг би үрээдгүйгөө. Тийм, тэгээ таны дээр үндэрсэн явахгүйгээ азгыг намайг ишиг хөдлөг. Хөдлөн цус урчин хөдлөг. Айлын сумарны хөдлөг хүмүүс шоож ш намайг. Нөгөө явах хамгийн сүлд орсон байр хамгийн сүлд орсон байр хөдлөж ирэхэд 8 нас хүрсэн эрг миний нэр хүндийг шууд угааж байгаа байхгүй юу? Давшин. Би энэ жил өөрөө морь ууж, өөрийн онолнаа. Тийш. Уяа, уяа сойлго юу ч мэдгүй байхгүй. Паратой дидэл, нартой дидүүлээ. Таба ороод ирэх шууд зоригтой бай мэдв. Орно гэсэн юм. Ай, банхар. Банхарч багдчих шүү зүгээр. Аглуу. Оо, яг л үйл байна уу? Би орно. Найд дээ. Бэди л ич аа. Бэди, бэди. Чи хаавар явж байгаа дэгж байгаа юм бэ чи? Оо, аваа. Яа миний. Би гэртэй л байсан. Оо, сайн байна. Чи энэ дүүгээ хартаа энэ дүү чи хичнээн сахан гэр орныхоо юмыг цэвэрлээл. Би чамайг аль өглөөд энэ аргал хомоо түүгээ тэгээд аргал хин дуугаа байна. Юу гинэ? Йоо, баруун чиг өвдөд энэ үгүй юу? Юу гэдэг ээ чи? Хаавар явж байгаа дэгж байгаа юм бэ чи? Хаавар явдгий. Юу гэсэн үг юм чи? Ажил байж тас надад. Чамгүй юмд ямар юмний ажил вэ? Би бас энэ дондгийн хүмүүстэй тоглох моглох аа. Чи өрдөөсөө бүр бас нэг тэвэг мэвхэн шүглэх мүшиглэх аа. Чи зөвхөн цэгийн цаас мас гэж үнчи өрөөсөн үлдээ. Зовлонгоо мартахад нингэлж тамта татсан ойлгосон уу? Тэр байр яах гэж ярах гэж байгаа. Аа таны би эмчилгээнд. Ухаа битий галуурцаа дараа танаар. Би таануудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд юу одож энэ нар сороо дээр хатхад явах юм бэ? Би гэл бодож штэ бид нар чадвар. Би барагтайхан байгараа тамраа. Тэр яг миний өвчин зовдон яах вэ шэр? Өөрхөн бизнесийн санаа төрлөө. Юурээс шууд хөлдөөрөө босно хөөе. Шууд босно. Цөмөрөө нэг бензин колонго байгуулчих хөөе. Хөөе наалчих гой санаа хөөе. Хөөе санаа хүн бидний дээр. Петровский нэр чи. Хөөе наалчих байгаад хөөе. Байд юм уу? Ихгүй яах. Аа. Санаа таачста, санаа тагчста шүү. Аа, санаа ямар муугаа тагчжина тийм ээ? Тэглгүй яах вэ? Тэ нэг нь хідээд энэ үгний санааг. Юу хэлгүүд ээ? Өтөр миний зардаг байсан тэ ширхэгийн тамхинууд яасан бэ? Тэр буудлууд яасан бэ? Хэрчгэнүүд яасан бэ? Аа, минь та тэгж явахаа болж үзээрэй. Гадуур тэгж юм юм шажигнуулаад ширхэгийг зараад тэр. Юу дутлаа гэж тэгж явж байгаа юм бэ? Тэр буудлууд чи бүгдийн ногоо тайжгүй тамхинууд чи бүгдийн хуглаа хийсэн. Би танаадыг аль болохоор гоохгүй зулгаахгүй амьдрах гэж зовоод байна ойлж байна уу? Хамаг юм хайцаа. Тэглгүй яа тий. Эргэлтийн хөрөнгөө олгоо ич дуулд хөлдөөр хөөрхөн болсон байсан юм да. Би охин замбар байгуулчих гэж бодсон өнгөрлөө л дөө. Ажи хаа хаа. Аа минь та одоо гадуур дотор тэгж яваар би хаагаан бодох нь болохгүй. Үгүй энэ чи. Би одоо наад хань гэж болох. Ах чи энэ чи хөдөө. Наар дэн татчих дээ дээр. Хамт татчих дээ дээр. Паца сая явж гинэ. Паца сая явж ирв та. Паца сая явж гинэ. За юу ятсан? Юм бид та хоёрыг. За дэше. Би ч бас хөдөөний хүн гэж бас арайд хэлдэв юм. Яа. Анагад яаж нөгөө хорьёо гэж тогсоод байгаа. Хоёр хажуугаа. Наа чи тохоогоос тэ таадаг юм хөдөө гадаа яваа юм чи. Идэх нэ намайг. Энэ яса балиар ааш таавах. Орчоо. Ястэй. Танцгүй. Гэ хэрэггүй ах яа. Хэрэггүй. За би хаачихсан. Хизээ ирв ах тэгээ. Танай гэр оронч одоо баар сав юм уу юу. Яасан? Үнэ таныг хараач. Эн нар болкон болкон дээр гараад тамхи татхад яадгий. Нарслогоо чи болкон дээр гараад тамхи татчихлаа энэ ч одоо дандаа л ингэж битгий маялаад гоорач. Чи наа тэрэжсэн аа та. Яас бэ? Хорчид л турчихсан. Хөө наад уушигч нь байхгүй боллоо штэ тамхи татаад. Бага аха. Чи чадах уу? Оо чадахгүй аха. Тамхи татчих чадах уу? Чадахгүй аха. Хаал тамхи татах юм уу? Оо оо. Тэр нэг бүтэн дүнс авч байгаа л татчих. Аа? Гүй барах. Сонд ороож байгаа да. Ороогод ороогод явчих шүү аа. Ах барахгүй ах. Та нар надтай айл уушгүй хэжээ. Хилээл байгаа юм. Аа. Боловсон арилж. Бас хилээл байгаа гэж солиороод өгчихсэн. Ичлээ олчоод байна. За, маргааш болох уу? Да би маргааш өндийхгүй чи нөгөө төрөөр мэдв.
нөгөө төр өтер хөдөө явж ш. Та нар ер нь ажлаа хийх хийлтэй яахад байт юм бэ үү? Та нар бол чи ер нь ингэж чи наа тань хүн гэж ойлтоо. Чи үүсний сав уу ашгүй дээ. Аа ойцсан бэ? Аа вирээгүй. Би тэ гадар дотор гаргалта гадаа олон мэт ах чирөө. Үгэнд орохгүй чи яах юм бэ? Аа вирээс. Гадаа очоод би энэ нуудууд яах юм бэ? Уулмал ханиалгаад байж дээ. За ингэлээ ой. Юу? Герман 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номер имлэг байдаг гин дээ. Хээ үнэ. Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдэг юм. Харин тгийя. Би байраа тавь. Та яах вэ? Кампаныхаа талыг тавь. Тэхүү. Тэвлгүй яах. Олд те тэр аасан зөвшөөрөх юм уу яах юм? Одоо бидний үгэнд орохгүй гэж би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахын дутсан. Хүүг дагчихыг үү. Ахын дутсан аав энэ. Энэ ястай тэр. Аа, өөрөө юм дээ. Тань цараа байна. Аа, ирээгүй. Нэг өмнө татчаа тий. Хаа. Хаа. Тэхүү гоо татчих байсан та. Би зайчтай нэг 100 татсан шүү дээ. Ээ. Ваа, мен таа дана би хаачих гисүүдлээ. Ханиалаа. Ийм миний уултаа. Тэгээд ханиалаа. Ийм миний уултаа таа. Эмээ одоо уунаа, уун, уун, уун яах. Гураа гараад алгуулч. Энэ одоо гэрд юу таймгны утаа өнөртөө явчих уу? Аа, өнөртөхгүй л байна да. Тий. Говь тас нуу юу? Батаагүй аа. Хаша? Хөө, таас. Аа. Яаж гаа голдоо. Яах гэдэг юм татчих байгаа юм бэ? Чи 40 нас хүрснийг нэг тамхи тасаж болно гэж бодоод байгаа юм аа? Үгүй ээ. Чи намайг амьд дээр тамхи тасахгүй юм шимэдүү? Аа? Ашиг. Үгүй ээ. Ашиг. Арайх нь битгий шургаад ээ. Чи болдоо. Хүн хүн. Чи ашиг. Үгүй ээ. Та зөвхөн шүү дээ. Энэ үнэхээр хөл хурдан болчихжээ. Гүүцэтгэ байж чи миний юм уу? Өрөө маамаа. Аа. Таа нэр. Йой. Йой. Босч яваа шүү. Мохо гиндүүлэх юм аа. Энэ юу арих үнэртэй явчих уу аа? Аа. Батана ашиг. Чочи. Гомргонд чинь зотуулах бай тээ. Хааг. Яагаад аргашаага хийгээд байгаа юм бэ? Хааг. Хаагач. Яах гэж ярих ууж байгаа? Ав ажил дээр яаж хайрг уусан юм аа? Чи 30 нас хүрснэг хайрг уусан даа. Иви иви энэ хүүхдүүд бүр хамгаалаад сүрхий болж. Аа батнаа. Оо батнаа хүүхдээ ажиллаа шүү дээ та одоо. Одоо болно болно. Йоо ямар. Сэч уудаг шүү дээ. Та нар яах гэж тамхи татаад байгаа юм бэ? Наадтай битгий барьцаач. Аа? Би бол яах вэ? Та нар бол жаргалтай уу тамхи татчихвэ шүү дээ. Би бол харн ялхаас юм ахтайгаа үзэх гэж өн чи өрөөсөн үлдээд зовлонгоо мартахад нэнгэл гэж тамхи татсан. Ойлгосноо уу? Ойлгосноо. Тэр байр яах гэж ярах гэж байгаа. Аа, таны би эмчилгээнд. Ухаа, битгий галзуурцаа дараа та нар. Аа? Би таануудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд юу одож энэ нар сороод авахд явах юм бэ? Би гэж бодож штэ бид нар чадвар. Би барагтайхан байгараа тамраа. Тэр яг миний өвчин зовдон яах вэ? Ашиг. За.